Сэмэт санаа холон байна. Шинэ видеонда тавтай морил. Энэ удаагийн видео бол миний энэ YouTube суугийн хамгийн анхны түүхэн хамгийн анхны giveaway болж байгаа. Би Instagram дээр яг хаяа нэг giveaway зарлж ирсэн. YouTube дээрээ зарлж ирүүлсэн үзээгүй. Тэгээд why not гэж бодлоо. Тэгээд намайг өөрингөө merch бүтээгдэхүүнүүдтэй гаргасан өөрийнхөө бичсэн Year to Remember гэдэг ном тай холбоотой merch бүтээгдэхүүнүүдтэй гэдэг мэдж байгаа. Тэгээд энэ бол ийм бүтэн багц байгаа. Энэ багцанд дотор юу юу байгааг болон энэ giveaway-д оролцоод энэ багцыг хожих боломжтой шүү. Тэгээд бичлэгтээ хамт байгаарай. За, Year to Remember-ийн merch багцанд дотор болохоор ууднаас эхэлж байгаа, tote bag-наас эхэлж байгаа. Хүмүүс даун цүнх гэдэг юм бэлээ. Би бол даун уут гэж боддог. Гэхдээ би даун цүнхний зорилгоор бол ашигладаг. Тэгэхээр цүнхч байж болно уудч байж болно whatever in tote bag. Тэгтээ юм болгонд хэрэгэлдэг одоо хамгийн байнгын хэрэглээний tote bag байгаа. Тэгээд надад хамгийн таалагдж байгаа юм нь болохоор өмнө нь хэрэв бүр анх энэ Live a Little гэдэг tote bag гарч ахт нь авч ирсэн бол тэр үеийн одоо tote bag-ны чанар маань надад нэг таалагддггүйсэн. Яг уу зураг нь арай тод, химжээ нь арай өөр, гэтээ материал нь аюу онцгой байдаг гэсэн баггүй. А сүүлийн үед гарч байгаа tote bag-ны сүүлийн үед ч гэжтэй тэр хамгийн ихний нэг хэвлэлээс бусад бүх tote bag-нууд айгүй гоё материалтай, ийм тааран их зузаан тааран материалтай гоё, ер нь бол гоё. Тэгээд хамгийн нэгтэн би одоо tote bag-а гаргаснаасаа хойш жил өнгөрч гин. Өнгөрсөн жилийн 100 гаргаж ирсэн штэ. Хавар гаргаж ирсэн. Тэгэхээр одоо жил гаруй би өөрөө tote bag-ыг бол хэрглэж байгаа. Энэ бол яг цоо шин байгаа юм л та. Цоо шин нь ингэж харагдана. А жил хэрэглэсэн миний tote bag ямар харагдж байгааг харах уу? Яг тэгвэл одоо даун цүнх, даун уут хэрэглэдэг хүмүүс бол мэдчихлээ авах л та. Одоо онцгүй материалтай, онцгүй хэвлэлтэй принт нь онцгүй бол tote bag-ыг жоохон удаан хэрэглээд хэд угаангууд мухалчдаг, хэвгүй юу? Тим гайхширлыг чинь тайлах зорилгоор гэх юм уу? Жил хэрэглэж байгаа tote bag-ыг харуулъя. Энэ болохоор өнгөрсөн хавар анх хэвлж гаргаад би өөрөө хэрэглээд өчнөө олон удаа угаасан, өчнөө мух олгосон, өчнөө эмдүүцсэн, янз бүр болсон төвд байг. Энэ хойноо жоохон тол болсон. Энэ юунич тол байм. Бидээ нэг шар юмны толтой. Тэгээд анзаарч байгаа бол зураг нь ерөөсөө алга болоогүй. Мэдээж яг энэ чи аюу олон удаагийн угаалт амьдралын юугаар бол зураг нь бүдгэрсэн. Гэхдээ ерөөсөө тэгж алга болоогүй амар муухай хуулаж муулаж унах гэсэн ойлголт бол байхгүй. За шинэ хуучин хоёрын ялгаа. За тэгээ мерч дотроос tote bag байгаа. Энэ tote bag болохоор 15,000 төгрөгөөр худалдаалагдаж байгаа. Хүргэлтээр авч болно, альфа дэлгүүрээс авч болно. Тэгээд squall-ийн giveaway-д оролцоод энийг хожиж болно. За дотор нь юу байна үзье. За хамгийн ихний зүйл бол мэдээж Year to Remember ном. Year to Remember бол 52 долоогийн туршид шинэ зүйл суралцсан тэмдэглэл. Миний бичсэн анхны бүгөө зураг амс ном. Гэтэ дараагийнх нь бичигдэж байгаа. Төвчээртэй хүлээж аваад баярлалаа. Дараагийнхан ч явахтай зүгээр өөр юм. Та нар зарим нь уншсан бах, зарим нь уншиж амжаагүй байгаах. Year to Remember ч гэсэн одоо номын дэлгүүрүүдээр худалдаалагдаж байгаа. Энэ багцтай хамт авч болно, тусдан салгаж авч болно. Энэ багц ер нь заавал ингээ багцаараа байх хэрэгтэй гэсэн үг ерөөсөө биш. Нэг хоёроор нь салгаж авч болно. За, Year to Remember өнөөрэй Year to Remember одоо 10 дахь хэвлэл нь гарах гэж байгаа. 9 дахь хэвлэл нь сая дууссан. 10 дахь хэвлэлээ хэвлэлтэн төгсөн байгаа. Тэгэхээр магадгүй 10 дахь хэвлэлээ дуусгачаад 100,000-ын баяр гэж хийнэ. Миний бодлоор бол 100,000 ширхэг хэвлэгдэж зарагдана гэдэг бол Улаанбаатар Монгол улсад бол дайжгүй амжилт гэж бодож өөрөө баярлж байгаа учраас yeah why not. За дараагийнх нь болохоор стикернүүд байгаа. Саяны намрын номын баяраас эхэлж гаргасан ийм 3 стикер багц байгаа. Тус бүрдээ худалдаалагдаж байгаа. Тус бүрдээ дотроо 6-6 ширхэгтэй. Энэ болохоор нүг номны дотор чимэглэл зурагнууд Таракаши мана Оюнагийн зурсан зурагнууд багахгүй юу? Тэгээд эдгээр болохоор яг одоо 52 долоогийн туршид шинэ зүйлс хийж үзэж байгаа тухтай бүсээсээ гарч байгаа тийм зоримог үйлдэлүүдийг илэрхийлсэн зурагнууд болохоор та нар магадгүй бужоо дээрээ ч юм уу, тэмдэглэлийн дэвтэр дээрээ, гар утсан дээрээ, ноутбукэн дээрээ туртаа гадраа наахад тохиромжтой. Тэгээд 3 стикер багц. Гуруула мэдээж багцсан дотор багцсан. Зи хамгийн сүүлийнх нь болохоор Days to Remember.
Next remember болохоор next remember номын дүүн сквал найз охин нь найз залуу нь юм. Тэгээд энэ бол бужуу буюу төлөвлөгч дэвтэр, Анугийн хэлдгээр төлөвлөгч дэвтэр. Тэгээд би саяхан ингэ шинэ хэвлэлээр ийм хатуу даун гадар хавтастай хийсэндээ бүр үнэхээр хайпи байгаа. Ингэснээр илүү насыг нь уртсгаж тэгээд илүү тийм гоё мэдрэмж арай төрүүлдэг болсон гэж би өөрөө л баясаад байгаа та нартай байж байгаа юм уу. Тэгээд Day to Remember дотор талдаа бол би энэ Day to Remember-ыг бүтэн битүү танилцуулсан видеогоо болохоор өөрийнхөө Instagram дээр IGTV дээр оруулж байгаа. Тэндээс за яг Day to Remember ямар амар хуудастай юм яадаг тэр төлөвлөгч зуршил тогтоогчдыг нь яаж хэрэгэлдэв яавал зохимжтой юм гэдгийг бүгдээр ингээд үзээрэй. Энд дээр товчхон дурдаад өнгөрөхөд бол 228 нүүртэй көвсгөр шар цаастай. Тэгээд дотроо тэмдэглэлийн дэвтрийн эхлэл болон төгсгөл хэсгүүдэд баг зэргийн зуршил тогтоогч буюу habit tracker-ууд бэлэн тим habit tracker-ууд оруулж өгсөн. Тэгснээр та нар одоо habit tracker зуршил тогтоогч төлөвлөгч хэрэглэж сураад тэгээд буцаад одоо тэмдэглэлийн дэвтэр дээрээ магадгүй бужоо дээрээ тэрийг хэрэглэх боломжийг олгож байгаа гэх юм уу. Тэрийг хэрэглэж болно, хэрэглэхгүй ч гэж болно. Гэтэл хэрэглээд үзүүлэх хэрэгтэй гоё шүү. Тэгээд дасгалын зуршил тогтоогч, санхүүгийн зуршил тогтоогч, gratitude journal буюу талархлын хэсэг, дурсамжийн хэсэг, сэтгэл санааны хэсэг, за тэгээд миний зорилтууд гэх мэтчлэн өндөө сонирхолтой хэсгүүдтэй. Тэгээд гол хуудсны хувьд гэх юм бол эхний тал нь dotted paper буюу цэгтэй яг бужоо хийхэд зориулагдсан. Сүүлийн тал нь болохоор зүгээр plain ямар ч юмгүй хоос цааснууд байгаа. Би хувьдаа бол хоосон цаасанд дуртай, тэрэн дээр юм бичгээд ч өөр юм зурхад ч хэлэн сонирхолтой байдаг. Гэхдээ зарим хүмүүс цэгтэй цаасанд дуртай, зарим нь хоосон цаасанд дуртай. Тэгээд хоёуланг нь нийлүүлсэн байгаа. Аль аль дуртай хуудсан дээрээ дуртай маа бичиж болно. За тэгээд багцны тухай богино танилцуулга видео giveaway-ийн зарлал маань нэг иймэрхүү дөө. Энэ багцыг бүтнээр нь тэр чигт нь 3 хүнд адтан шалгаруулж өгье гэж бодож байгаа. Аа худалдаж авахтаа бол энэ нэг нь ингээд багцаараа бөөнөрөө 70,000 олдог. 70,000-ын багцыг 3 хүнд бэлэглэн. Тэгээ giveaway маань шаардлага нь болохоор за бичээд аваарай. Хамгийн эхлээд хулын нэмэх 2 гэсэн энэ хүү YouTube сувагт subscribe дарсан байх хэрэгтэй. Тэгээд энэ видеон дээр лайк дарна. Энэ видеоны доор өөрийнхөө Instagram нэрийг comment хэсэг дээр бичээрэй. Тэгээд хамгийн сүүлийнх нь Instagram руу ороод миний улаа холон гэдэг Instagram хаягийг follow хийсэн байх хэрэгтэй. За тэгээд эднийг биелүүлэл энэ багцын 3 гадны нэг болох giveaway-нд оролцож гинэ гэсэн subscribe, like, comment, follow. Ялагчаа болохоор би яг энэ видеог оруулснаас 5 хоногийн дараа шалгаруулъя гэж бодож байна. Тэгэхээр яг хэдний өдөр хэдэн цагаас тэгээд миний Instagram дээр лайв явж шалгаруулах бах. Тэгээд тэр мэдээллүүдийг доор description-эсгээс үзээрэй. Тэг giveaway-нд амжилттай оролцоораа. Хамт ирсэнд баярлалаа. Баярлалаа.